Хүстэн дайсныхаа гараас салгаж өгөхийг гуйсна. Мөнхийн эзэн минь, зүрх сэтгэл минь таны авралыг хүлээгээд зовон шаналж байна. Хэлсэн үгэнд танд би хамаг найдалгаа тавин хүлээсээр байна. Амлаж хэлсэн үг танд биелэхийг хүлээсээр байгаад нүд минь чилтлээ. Намайгаа та хизээ тайвшруулах бол хэмээн цаг ямагт би бодсоор. Учир нь гэвэл одоо би халуун утаанд гутуулсан тулан мэт болоод хатаж хорчилоо. Гэвч би тогтоосон хуулийг танд огт мартаагүй шүү. Үнэн ч зарс би чинь хэр удаан тэсвэрлэх вэ? Хавчин хяхаж буй этгээдүүдийг маань хизээ та шийдэх вэ? Өөрийнхөө нүл оршоодог этгээдүүд, хуулийнхтай нүл тоомсорлдог хүмүүс өмнөх зам дээр маань нүх ухаа дутаж байна. Тушааж хэлсэн үг бүхэнтэй найдвартай билээ. Харин тэд намайг худал гүтгэн хавчиж байна. Хурдан надтай туслаач та. Хорвоод амьдрах хоногийн минь тоог тэд гүйцэх шахсан шүү. Харин би таныхаа тогтоосон хуулийг орхигдуулан мартаагүй. Хувиршгүй үнэн ч хайраа бодоод та амь насыг минь авраач. Тэгвэл би тогтоосон гэрээг тань дагаж амьдрах болно. Мөнхийн эзний хуулинд итгэж найдах вэ. Мөнхийн эзэн минь, хэлсэн бүхэн тань таны оршин буй газарт үрд мөн хүчин төгөлдөр болж тогтсон билээ. Найдвартай үнэнч чанартай нь үеийн үед үргэлжлэн харагдаж байдаг. Хөрс дэлхийн суурийг та тавьсан бөгөөд тэр нь бат тогтвортойгоор оршин тогтнож байна. Шийдсэн бүхний тань дагуу тэр бүхэн өдий болтол үдэж хоцорсон бөгөөд чин гэвэл орчлонлохийн бүх юмс таны төлөө үйлчлэн зүтгэж байна. Өгсөн хуйлтай нь миний сэтгэлийн жаргал байгаагүйсэн бол үдсэн зовлонгоосоо болоод өдийд би үгүй болсон байх ёстой. Тогтоож өгсөн хуулийг танд би хизээч мартахгүй шүү. Учир нь гэвэл түүнийхээ хүчээр л та надад амьдрал өгдөг билээ. Энэ бие минь таных учраас авран хамгаалаач та. Учир нь би тогтоосон хуулийг танд л дагах гэж зүтгэдэг шүү. Хорон муу хүмүүс намайг хөнөөхөөр отон хүлээж байна. Харин би тогтоосон гэрээг танд л үргэлж боддог шүү. Төгс төгөлдөр бүхэн хязгаартай болохыг би харсан мөлий. Харин таны тушааж хэлсэн үг л хязгааргүй үйлчлэх ажээ. Мөнхийн эзний хуулинд шунан дурлах вэ. Тогтоосон хуулинд тань би хичнээн дуртай гэж өдөржин би зөвхөн үүнийг л тунгаан боддог. Тушаач хэлсэн үгс тань үргэлж сэтгэлд минь байдаг. Тинхүү тэр л намайг бусдын дайснуудаас илүү мэрэгэн ухаантай болгосон. Тогтоож өгсөн гэрээ тань бодол санааг минь эзэмддэг учраас би сургаж таниулсан багш нараасаа ч илүү өргөн ойлголттой болсон. Тогтоож өгсөн хуулийг тань би байнга дагдаг учраас өндөр настангуудаас ч илүү их зүйлийг ухаарсан. Хэлсэн бүхнийг тань би дагаж биелүүлэхийн тулд ёрын өвднээс тойрч явдаг болсон. Өөрөө та намайг сургаж байгаа учраас шийдсэн бүхнээс тань би хизээч гажихгүй явдаг. Хэлсэн үг тань юутай сайхан амт хансаг зүгийн балнаас ч илүү сэтгэл таатай билээ. Тогтоож өгсөн хуулийг тань судлаад би ухаарл ойлголтыг авсан. Тиймээс одоо би худал хуурмаг бүхнийг жигшин зэвүүцэж үздэг. Мөнхийн эзний хууль бол амьдралын гэрэл гэгээ. Хэлсэн үг бүхэнтэй нь алхах замыг минь гэрэлтүүлэх гэрэл дэнлүү болоо. Амьдралыг минь чиглүүлэх гэрэл гэгээ болоо. Үнэн ч шудраг шийдвэр бүхнийг тань би үргэлж давна гэдгээ андгаалаа зогсоогүй үнэн амьдралдаа хэрэгжүүлсэн билээ. Одоо би чинь зовлонд унаад байна. Мөнхийн эзэн минь, амласан үгээ бодоод амьдрал өгөөш надтай. Мөнхийн эзэн минь, баяр талархлаа өргөснийг минь өргөл болгон хүлээж аваач. Шийдсэн бүхнээ надад заан сургаач та. Амь нас минь үргэлж дээсэн дөрөөн дээр байгаач тогтоож өгсөн хуулигтай би хизээч мартдаггүй шүү. Хорон муу этгээдүүд өргөт хор өмнө минь тавивч тогтоосон хуулийг тань дагаж явах замаасаа би хизээч гажаагүй шүү. Таны тогтоосон гэрээ бол миний үүрдийн өмч хөрөнгө. Тийм ээ, тэр бол миний сэтгэлийн жаргал. Тогтоосон хуулийг тань үүр дагаж явахаар сэтгэл зүрхэндээ би баттаа шийдсэн шүү. Мөнхийн эзний хууль хүний амьдралыг хамгаалдаг. Өгсөн хуулинд тань хоёрдмол сэтгэлээр ханддаг үнэнч бус хүмүүсийг би жигшин үздэг. Харин би тэр хуулинд тань үнэхээр хайртай шүү. Та бол миний хорогдон нуугдах нуувч газар билээ. Халахлан далдлах хаалт бамбай билээ. Амлсан үгэнд тань би хамаг найдалгаа тайж байдаг шүү. Ёрын муу үйлтнүүдээ надаас холдон зайлхтун ертөнцийн эзнийхээ тушааж хэлсэн үгийг л би дагах болно. Мөнхийн эзэн минь, амьдрал өгнө хэмээн амлаж хэлсэн ёсороо та намайг хөтлөн яваач. Тэгэл найдвар минь талаар болоод ичгүүрт унах байдалд намайгаа бүү оруулаач. байгаач. Амаагаа та үүдэн татан өргөж өгөөч. Тэгвэл би аюул ослоос тойрон тогтоож өгсөн хуулийг тань үргэлж дагах болно. Тогтоосон хуулиас тань гажин завхардаг хүмүүсийг та голж хайдаг үлээ. Тийм тэд хуурамч зангаасаа болоод танд итгэхээ болжээ. Хүмүүн төрлөختний доторх хормоо этгээд бүхнийг та хор шаар мэт үздэг. Тийм болохоор би таны тогтоосон гэрээнд үнэхээр хайртай шүү. Танаасаа би айж имэн чичирч байдаг шүү. Шийдсэн бүхнээс тань би имэж явдаг шүү. Мөнхийн эзний хуулийг цэцтэй дагах бодол. Үнэн шудраг бөгөөд зөв зүйтэй зүйлийг л би хийдэг байсан. Тиймээс дарлан нухлагч тэдний гарт та намайг бүү орхиоч. Үнэнд зарс надтай сайн сайхныг өгнө гэдгээ батлан хэлээч та. Өөрийнхөө нүл оршогч тэр этгээдүүдэд та намайг бүү дарлуулаач. Авралыг тань ширтэн хүлээсээр амлаж хэлсэн үнэн шудраг үг тань дэлхий горилсоор хараа минь цуцлаа. Үнэнч зарс надтайгаа та хөршгүй үнэнч хайрынхаа үндсэн дээр харьцаж байгаач. Тогтоосон хуулиа зааж өгч байгаач. Би бол таны үнэнч зарц билээ. Орол ойлголтыг надад өгөөч та. Тэгвэл би тогтоосон гэрээг тань хэрхэн дагахаа мэдэж байх болно. Мөнхийн эзэн хөдлөн арга хэмжээ авах цаг ирнэ. Учир нь гэвэл өгсөн хуулийг нь тэд зөрчсөн боллоо. Тиймээс би таныхаа тушааж хэлсэн үгэнд үнэхээр хайртай шүү. Үүнийг тань би алтнаас илүү, шижир алтнаас ч илүүтэйгээр үнэлж үздэг шүү. Тийхүү таны тогтоосон хууль бүхэн зөв зүйтэйг би хардаг. Худал хуурмгийн замыг би үзэн яддаг шүү.